Тэгээд им эмнэлгийн хэрэглэгтүуний тухай одоо хуулийн төсөл гэж нэрлсэн им одоо хуулийн төслийг бид нар хилцэж чинь. Тэгэхээр энэ хуулиараа бид нар бас им болоод эмнэлгийн тоног төхөөрөмжүүдийн чанар хангамж одоо зөв зохистой хэрэглэнүүдийг одоо хангасан им ач холбогдолтой хуулийн төсөл гэж үзэж байгаа учраас бас дэмжиж байгаамаа. Тэгэхээр дэлхийн эрүүл мэндийн байгууллага бас им судалгаа Монголд судалгаа хийсэн байдаг. Гурван эмний нэг нь одоо чанаргүй. А бүр цаашлбал 5-6 дахин илүү үнэтэй байна гэж. Тэгэхээр энэ олон одоо асуудалтай байгаа зүйлүүдийг бид нэ хуулиараа хуулийнхаа төслөөр хилцэж одоо бас өөрчлөх ёстой. Тэгэхээр энийг бас улсын их хурал дээр ажлын хэсэг гараад бидний одоо бас зарим гишүүдийн хилээд байгаа зүйлүүдийг бол ажлын хэсэг дээрээ ингээд өөрчлөх бүрэн боломжтой. Тийм учраас бас энэ ажлын хэсэгт би бас орж ажиллая гэсэн ийм саналтай байгаа. За нөгөөтэйгөр энэ хуулийн төсөлтэй холбогдуулаад бас гишүүдтэй давхардуулахгүйгээр одоо бас нэг хамгийн чухал асуудал гэж үзэх одоо тэр одоо энэ хуулийн төслийн 3.1.10 зааснаар эрүүл мэндийн бүтээгдэхүүний талаар бас асуух гэсэн юм аа. Тэгэхээр энэ маань одоо өнөөдрийн бидний одоо яриад байгаа биологийн нэмэлт бүтээгдэхүүн одоо эрүүл мэндийн нэмэлт бүтээгдэхүүн гэж ойлгож болох уу? Энэ тал дээр одоо бас манай энэ хуулийн төсөлтөөр яаж орж ирсэн бэ? Тэгэхээр бид нар бол өнөөдөр түрүүнийхээ одоо энэ хуулиараа бол өнөөдөр хүн өөртөө хэрэгтэй одоо эрүүл мэндэ урьдчилан сэргийлэх зорилгоор эрүүл мэндийн бүтээгдэхүүн одоо сапплимент гэж яриад байдаг шүү дээ. Витамин одоо тийм бүтээгдэхүүнийг авах гэдэг ингээд онлайнаар захиалаад ирэхээр одоо Европын болоод энэ дэлхийн стандартыг хангахчихсан зүгээр л аптекта зардаг тэр витамин эмийг ингээд авах гэхээр өнөөдөр нисэгтэр ингээд оо эн чинь бас тусгай зөвшөөрлөггүй тусгай зөвшөөрөлтэй компаниудаа ярьж ижил ав гэсэн ийм нэг сонин одоо ийм хуультай болчихсон. Тэгэхээр бид нар энийг бол заашгүй өөрчлөх ёстой. Өнөөдөр бид нар өөрөө мэдээд тэрийг судалгаа гаргаад ингээд урьдчилан сэргийлэх зорилгоор энэ нэмэлт бүтээгдэхүүнийг хэрэгэлдэг шүү дээ. Тэгэхээр энэ хуулийн цогцлолд энэ ч яаж орж ирсэн бэ? Ер нь бол одоо энийг эм биш гэж үзэж байгаа бол бид нар энэ дотроо нэгэнт одоо бас эрүүл мэндийн эмийн талаар ярьж байгаа учраас тустай бүлэг болгоод ингээд бас оруулах боломжтой байгаамаа. Энэ тал дээр бас тодорхой хариулт өгнө. Одоо жишээ нь өнөөдөр Японоос гэл одоо миний мэддэг хүн одоо нөгөө сахарын өвчтэй. Тэгээд өөртөө таарсан витаминыг оруулаад ирэх гээд л ингээд хураачих жишээтэй. Тэгэхээр ийм юм зүйл бас байж болохгүй гэж хэлмээр байна. За нөгөө нэг зүйл бол мэдээж эмнэлгийн тоног төхөөрөмж. Эмнэлгийн тоног төхөөрөмж гэдэг бол одоо хамгийн чухал. Өнөөдөр бид нэр одоо энэ ковидтай болчихсон хүмүүс зарим нь ингээл яваад үзүүлдэг байсан. Үзүүлэхийг гэхээр нөгөө хэдэн тэрумаар авсан тоног төхөөрөмжүүд нь эвдэрчихсэн гэд ийм тохиолдолтой би зөндөө таарч ирсэн. Тэгэд Баянзүрх дүүрэг гэхэд төрүүчийн одоо парламентд сонгогдоод эрүүл мэндийн салбартаа илүү хамтарч ажилласан сүүлийн 20 жил гэхэд ямар ч тоног төхөөрөмж нь өөрчлөгдөөгүй байсан. Тэгээ энэ дээр бас баггүй санаачлал гаргасны үндсэн дээр бас тоног төхөөрөмжүүд одоо өөрчлөгдсөн. Гэхдээ энийг бол цаашдаа бид нар одоо зөв зохистой хэрэглэх баталгаа хугацаатай одоо бас нэг жилийн баталгаа хугацаатай явахгүй бол ингээд л нэг нөгөө төсөлт мөнгө суугаагүйгээд нөгөө тоног төхөөрөмжүүд нь эвдэрхий ингээд байгаад байдаг. Тэгэхээр энэ тал дээр энэ тоног төхөөрөмжийн тал дээр одоо чанар баталгаа хугацаа энэ хуулийн төсөл дээр яаж орж ирсэн бэ? Энэ дээр бас нэг тайлбар авахыг хүсэж байна. За нөгөөтэйгөр өнөөдөр бас яг энэ хуулийг хилцэж байгаатай холбогдуулаад бас сонгогчдоос санал орж ирж байна л да. Тэгэхээр одоо сүүлийн үед энэ няраан шар уналт Сарамчмиг шин нэмэлт 1 минут. За баярлалаа. Тэгэхээр энэ няраан шар уналт таталт аутизм даунтай хүүхдүүд ингээд төрсний дараагаар ингээд 24 цагийн дараа шууд вакцины хийдгээ. Одоо жишээ нь Японд бол энэ 2 сар болсны дараа шинжилгээнүүд хийж байгаад хийдэг. Тэгэхээр ингээд шинжилгээнүүд хийхгүйгээр шууд хийчихээр бас хүүхдтэд маш их сөрөг нөлөөтэй байдгийн байна. Энэ тал дээр бас нэг вакцины тал дээр ямархуу бодлоготой оруулж ирж байгаа вэ гэдгийг асууж өгөөч гэснийг бас дамжуулж байнаад. За баярлалаа. За хин ариулах оюу ханд 83 дугаар микрофон. За гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр бид